Нийгмийн өвчин хэмээн нэрлэдэг Улаанбурхан өвчний дэгдэлт өсөж байгаатай холбоотой анхааруулгыг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс хүргэж байна. Манай улсад бүртгэгдсэн өвчнийг бүгд найрамд хятардуулсаас оюутан бизнес эрхэлдэг иргэдээр дамжин орж ирсэн гэсэн мэдээлэл өгч байна. Хятадд Улаанбурхан өвчний 2000 гаруй тохиолдол илэрчээ. Улаанбурханы дэгдэлт одоо нийтлэнгийн 3 сарын 18-наас эхэлсэн. Үндсэндээ бол одоо өндөө хүрч байна. За өнгөрсөн хугацаанд нийт дүнгээрээ бол 30,000 орчим хүн Улаанбурханаар өвчилж байна. Өнгөрсөн 2015 онд бол 27,000 орчим хүн өвчилсэн. Энэ он гараад одоо эхний одоо өнөөдөр чинь 2 сар дуусч байгаа гэдэг чинь эхний 2 сард нь 3,000 орчим хүүхэд. Ер нь хүүхэд гэх юм байхгүй. Насанд хүрсэн дээд тал нь 60 настай хүн байна. Доод тал нь өнгөд төрж байгаа 5 хоногтой хүүхэд, дээд тал нь 60 настай хүүхэд. Хүн энэ хооронд л одоо бүх насыг хамарсан иймэрхүү өвчлөл үүсгэж 1 жилийн хугацаанд үргэлжилж байна. Тэгвэл Улаанбурхан өвчний вакциныг нэг шаардлагатай хийх хүмүүст голомтын хавтлуулсан 6 сараас дээш бүх насны хүмүүс, Улаанбурханаар өвдөөгүй болон өвдсөн эсхээ мэдхгүй, Улаанбурхан өвчний эсрэг вакцинд хамрагдаж байгаагүй, Улаанбурхан өвчнөөр өвдсөн хүнтэй хавтал болсон иргэд хамрагдана. Өрхийн эрүүл мэндийн төвөөдөд мөн халдвар авсан гэрийн голомтод вакцинжуултыг хийнэ. Мөнгө дархлаажуулалт хийгдсэний дараа таны болон таны хүүхдийн биед дараах шинж тэмдгүүд илэрнэ. Вакцин хийгдснээс хойш 7-12 хоногийн дараа хөнгөн халуур нь үүний дараа тууралт ажиглагдаж 2 хоног үргэлжлэнэ. Нэмж анхаарахлахад дархлаа дарангуулах эмүүж туяа эмчилгээ хийлгэж байгаа хүмүүс халуурсан, цочмог халдвар өвчин, жирэмсэн эмэгтэй, хурц цус багдалттай, бөөрийн хурц дутагдалтай, мөн зүрх судасны хүнд хэлбэрийн өвчтөй хавгнах амьсгаад хөхрөх гэмт шинж тэмдэгтэй хүмүүс хийлгэж болохгүй. Нөгөө жил жилдээ одоо жилдээ төрж байгаа хөвгт болгоно л одоо бид нар бүгдийн вакцинжуулж байгаа шүү дээ. Хоёр удаа төрж байгаа. Гэтэл тэр вакцинд хөвгтүүдэд хамруулдаг юм байна. За энэ жил улсын хэмжээнд 70,000 хөвгт Улаанбурхны вакцин тарина гэв. Ингээд зарлаад улсын хэмжээ зохион байгуулалт тарьж гээд гэтэл тэр хөвгтүүдээс нь ойролцоогоор 70,000 хөвгтөөс 5-аас одоо ойролцоогоор нэг 7 юм уу 8 хүн вакцинд хамрагддаг юм байна. За зарим нь ханиадтай өвчтэй халуурсан энэ тендер гээд Хүүхэд бүрт өвчний эсрэг вакцин тарих болсноор Улаанбурхан сүүлийн жилүүдэд огт гараагүй байсан. Энэ жил олон хүүхэд өвдсөн нарийн учрыг тодруулсан, эцэгчүүдийн хариуцлагагүй байдалтай шууд холбоотой товлолт вакцинда цаг тухайд нь өөрсдөө болон үр хүүхдээ хамруулж чадаагүй улмаас ийм байдал үүссэн гэдгийг мэргэжилтнүүд хэллээ.